Намайг Нэмсүрэн гэдэг. Би Urban Jeans брэндийн ахлах дизайнераар ажилладаг. Намайг Төлхөн гэдэг. Urban Jeans брэндийн маань ерөөхдөө загварын төвчнөөс энэ жил гоё л надад анх удаа оролцож байгаа. Хоёр дизайнер. Бие даса хоёр тус тусын коллекцтэй. А энэ удаагийн гоёл наадамд үндэсний ус болон хүүхдийн коллекцээр олцож байгаа. Миний хувьд болохоор ерөөхдөө классик стилийн эрэгтэй эмэгтэй сонгодог эм төрлийн болтой цуг болоод өдөр тутмын залуучуудын орчин үеийн хэвийн шин тусгасан бас эрэгтэй эмэгтэй коллекцны цуглуулгаар оролцож байгаа. Гэний материалаар анх удаагаа үндэсний ууст хийж байгаа гэдгээрээ миний коллекц лонцлогтой. Яг л залуучууд маань тий ажил хэрэгч залуучууд джинсэн болтой джинсэн цуг өмсөж болохгүй гэж үндэсний ууцтай болохоор бас гэний материалын үндсөнг болох юм джинсний хөх өнгийг илүү тусгасан байгаа. Джинс гэхээр хүмүүс ч ерөөхдөө яг хүмүүс цамц гэж ойлгодог бол джинсээр сонгодог стилийн хувцс хийж болдгиймээ. Джинсээр сүлвийн трендийн юм стилтэй болтой гэж болдгиймээ гэдгийг тусгасан ийм хоёр коллекц байгаа. Манай Urban Jeans брэндийн загварын төвчин маань гоё л наадамд амжилттай оролцоод өдөр тутмын усны шилдэг шагнал авсандаа бид үнэхээр баяртай байна. А загварын төвчин маань цаашдаа бол мэрэгжлийн дизайнерууд чадварлаг хамт олонны баг бүрэлдэхүүнээр цаашдаа улирал тутамдаа хавар зун намар өвлийн шинэ содон коллекцуудаа бид нар Монгол хүнийхээ биеийн онцлог бас тэдгэрийн хувцлах соёл зэрэгт тулгуурлан харгалзаж үзээд шин садаг коллекцтой бол улирал тутамдаа танилцуулж байхаар ерөөхдөө бэлдэж байгаа. Sweater and
Монголын их баяр наадмаар үндэсний анхны коллектор танилцуулсан энэхүү коллект маань хэрэглэгчдэд хэдийнэ танилцуулсан. Тэгээд манай брендийн Сэрж утсны шинэ шугам байгуулж байгаатай холбогдуулан гаргаж байгаа анхны коллект маань сар шинээр улахгүй та бүхэнд танилцуулагдах болно. Үндэсний коллект маань давуу тал нь уламжлалт хэв шинжийг орчин үеийн сэлбэттэй хослуулснаар онцлог. Дэний материалын өөрийн шин чанар нь идэлгээ сайтай, идэлэг тусам улам их үнцэнтэй харагддаг. Мөн залуу эрч хүчийг мэдрүүлэхээр онцлог. Urban Jeans брэнд нь бүтээгдэхүүнүүдийнхээ нэр төрлийг нэмэгдүүлэн хавар зам болоод нам рүүлийн коллекцуудыг 2016 гоёл наадам дээр танилцуулан амжилттай оролцлоо. 2016 наадамд оролцсон загваруудаасаа дээж болох үндэсний хувцсны төрлүүдээ сар шинийн баяр зориулаад сар шинийн өмнө одоо худалдаанд гаргахаар нэр тэмүүлэн ажиллаж байна. Бид хэрэглэгч үйлчлүүлэгч та бүхэн шиг өдөрт бүртэн төгссөн шинэ коллекцүүдээ санал болгож ажиллахдаа таатар болно. Greetings, loved ones. Let's take a journey. I know a place where the grass is really greener. Warm, wet, and wild. The
цэврийг тэргүүн наадам. Ойд 2016 наад би шинэ төс тодорсоор байна. Баярлалаа.